мэдээ үргэлжилж байна. За нийслэлийн хамгийн их хүн амтай сонгон найрхан дүүрэгт 280 хүүхдийн багтаамжтай цэцэрлэг ашиглалтанд оржээ. Хүүхэд бүрийг цэцэрлэгт хамруулах зорилгын хүрээнд тус дүүрэгт энэ жил 25 цэцэрлэгийн байрлал баригдаж байгаа юм. За эдгээр цэцэрлэгүүд бүгдээрээ ашиглалтанд орсноор 18 хорооны 4520 хүүхэд чойчтой хаалганы цаана үлдэхгүй болох юм байна. Содон хороололд шинээр нэгдсэн 316-р цэцэрлэг 45 багш ажилтантай 280 хүүхдийн багтаамжтай боловч энэ цэцэрлэгт одоогийн байдлаар 343 хүүхэд суралцж байна. Шинэ цэцэрлэг ашиглалтанд орсноор зөвхөн 37-р хорооны цэцэрлэгийн насны 1036 хүүхдийн 913 буюу 90% нь сургуулийн өмнөх боловсрол эзэмшиж байна. Согн хааган дүргийн 37-р хороо буюу содон хороолол за хүн ам юм ихтэй. За дээрээс нь цэцэрлэгийн асуудал шийдвэрлэгдэв гэдэг ийм байдалтай байсан. За 2020 он. За ер нь бол сургууль цэцэрлэгийн зохицуулалттай болгох ийм зорилго бол бидний хувьд байсан. Нөгөө ковидын төсөл байдлаас шалтгаалan барилгын материалын үн өссөн гэдэг төсөл байдлаас шалтгаалan барилга хүлээлцэх үн өссөн байгаа. Мэдээж хэрэг улсын төсөв хөндлөн байсан энэ цаг үед ер нь улсын төсөв бид нар яаж энэ төсвийг нэмж оруулах вэ гэдэг төсөл байдал үүссэн. Үүнээс бол бид бас хугацаа алдсан тохиол байгаа. За гэхдээ улсын төсөвт бид нар нийтдээ 4.6 тэрбум төгрөг нара энэ жил одоо барилгын компанитайгаа тохиролцож за цэцэрлэгийн барилгаа худалдан авч ийм хүү өнөөдөр ашиглалт оруулж байна. Сонгон хайрхан дүүрэг цэцэрлэгийн насны 32,000 хүүхэдтэй энэ жил 26,000-ийн цэцэрлэгт хамруулсан орон нутгийн болон улс нийслэлийн төсвөөр баригдаж байгаа шин сургууль цэцэрлэгүүдийг үе шаттайгаар ашиглалтанд оруулснаар эрэх намар гэхэд сонгон хайрхан дүүрэг нийслэлд төдийгүй улсын хэмжээнд боловсролын салбарын хүрт хэмжээ 100% шийдсэн анхны дүүрэг болох зорилт тавьжээ. Сонгон хайрхан дүүрэг нутаг дэвсгэрийн хэмжээндээр 13 цэцэрлэг баригдаж байгаа. Ингээд 22-оос 23 он гэдэг дамнаад ашиглалтанд орох хөстө. За 23 оны 1 сарын байдлаар сонгон хайрхан дүүргийн хэмжээнд 5 цэцэрлэг усын комисс ажиллаад хүлээж авахуд бэлэн болсон. Тэрний нэг нь энэ цэцэрлэг байгаа. За сонгон хайрхан дүүргийн 10 дугаар хороо, 28 дугаар хороо, 31 дугаар хороо, 37 дугаар хороо, за 16 дугаар хороон дээр 200 одоо хүүхдийн өргөтгөл хийгдэж байгаа. За ингэснээрээ 23 оны 1 сард 1030 хүүхдийн одоо хүчин чадлаар ороо нэмэгдүүлж байна гэж бодож байна. За сургуулийн хувьд бол одоо 7-8 сургуулийн барилга өргөтгөх шинжилгээ ажил нь хийгдэж явж байгаа. За 2023 оны хичээлийн шинэ жилээр одоо бас 2-3 сургууль нь нэгдэж аль бисаар ашиглалтанд ороход ингээд бэлэн болж байгаа. Сонгон хайрхан дүүрэгт 2009-оос 2021 оны хооронд 31 цэцэрлэг 10 өргөтгөлийн барилга шинээр баригдсан бол 2022 онд 2 цэцэрлэгийн барилга 3 өргөтгөл ашиглалтанд орж одоогийн байдлаар дүүргийн хэмжээнд нийт 63 улсын цэцэрлэг үйл ажиллагаа явуулж байна. Дотоод мэдээ танилцууллаа.